За юу яцгаана? Love Death and Robots цувралын 4-р бүлэг гарсан. За яг одоо бичлэгийг хийж байгаа шүн донд байгаа учраас гэрэл хасаахгүй. Тэгээ аяарх ярьж байгаа. Ойлгоорой. Сая season 4-ийг бас цөөхөлээ. Бараг харуулсан байсан. Цуглаад үтсэн гоё байлаа. Тэгээд ихний 3 season-ыг бүтэн бол арай үзээгүй, зүгээр гол ангиудаа үзээд ингээд бол явсан. Их сонирхолтой гоё experience бол байлаа, хаваалцаад үзсэн. Тэгээд season 4 рүү орохоос өмнө айгу hypeтай байсан л да. Season 1 ч өөрөө юугаар ямар гоё одоо нэг шинэ агаар болж орж ирлээ тийм ээ. Тэгээд season 2 бол бас яг тийм сайн бол байгаагүй. Season 3 бол үнэхээр мундаг байсан. Ингээд 4 дахь бүлэг одоо volume 4-тэй хүлээлт бол өндөр байсан. Тэгээд сая трейлер тэгээд юмнуудаас ингээ харж байхад бол 10 анги гарнаа. За тэгээд Дэвид Финчер одоо найруулсан анги байгаа. Jennifer Yu Nelson найруулсан анги байгаа. Kung Fu Panda найруулж ирсэн те. Тэгээд одоо юу Red Hot Chili Peppers оролцож байгаа гэдэг ч юм уу. Ийм сонирхолтой юмнууд бол харагдчихсэн. Тэгээд яг өмнөх ангиудаа үзэж байгаад яг энэ лөө ингээ орж ирэхэд бол хүлээлт айгүй өндөртэй ингээд зарим нэг story нь бол одоо story нь яг хуу хийц хэм маяг нь бол өмнөх ангиудтай адилхан юм трейлер дээрээс харагдчихсан. Тэгээд тэр нь өрүүлжсэн. За тэгээд эхний анги бол юу ангиар нь яриа. Тэгээд дараа season-ыг нь бааз тий. Эхний анги бол Дэвид Финчер найруулсан Red Hot Chili Peppers-ийн одоо 2003 онд Can't Stop дууга Stain Castle гэж газар одоо амьдаар тоглосон. Тэрийг битснийг одоо ийм одоо юутай уцтай хүүхэлтэй нүд шиг ийм анимашн болгож хийсэн байгаа. За энэ анги эхлэхэд энэ ч юм бол энэ цувралын бүлгийн эхний анги шүү дээ. Тэгээд яг эхэлж яхад нь лого мого нөөр тэр Red Hot Chili Peppers-ийн лого Red Hot Chili Peppers-ийн лого гараад Love Death and Robots-ийн лого ингээл өөрөөр тэнгууд нь nice те. Тэгэл ингээл тоглол эхлэнгүүд нь Can't Stop өөрөө ямар алдартай дуу байлаа. Тэгэхэд сонирхолтой болоо санагдчихсан. Тэгээд зүгээр дунд нь эхлээд ингээ явж хатан за окей сонирхолтой байна. За энэ дээр ямар одоо твист ч юм уу зохиол, өрнөл, сэдв, агуулга юу байж болох вэ те? Элэн дээр юугаар тоглож юм бол агуулга үед юу байгаа юм бол гэдэг сонирн байлаа л да. Тэгээ ингээ үзэж хахад бүгд ингээд юм уцтай хүлтээнүүдсэн те тайз уран бүтээлч ч гэсэн үзэгч ч гэсэн тэгээд дунд нь ингээд лаб ирсэн байж байгаа нэг нь ингээд шатаад эхлэхээр нь утсан шатгаар нь би бодохгүй за окей бүр магадгүй агуулгын хувьд тэр Red Hot Chili Peppers-ийн хөгжим үнэхээр галзуу тэг хүмүүсийг бүр тэр одоо юунаас нь хүртэлтэй тэр утаснаас нь хүртэл одоо салгаж өөрөө хэлж хөлөөлж чинь те ийм сэдвтэй байх юм болов гэж бодлоо л да яг тэр үед нь тэгсэн ч үгүй тэр нэрсээ зүгээр нэг нөхөр тэр одоо лаб ирсэн тэрийг унгаагаа шатаалт гарч байгаа юм шиг. Тэгэл ерөөсө болоо. Би олон газар тоглолт хийсэн. Окей. That's it. Тэгээ энэ чинь ингээд харуулж болох, хийж болох зөндөө олон сонголт байсан баймаар санагдсан. Гэхдээ надад энэ ямар ч утгагүй санагдсан. Би Red Hot Chili Peppers дуртай Can't Stop өөрөө гоё дуу. Гэхдээ яг Fincher найруулсан яг мэдээж Fincher ажил хийсэн л багтал та. Гэхдээ яг Fincher найруулсны Red Hot Chili Peppers байсны энэ анги юу н байсны яг үүрэгрөөл үтсний хэрэг юу ч байгаа энэ ангийг үтсэн хүмүүс үлдсэн насаараа дахиж бараг хинж үзэхгүй байх бүр буу тулгуулад үздэггүй юм болоод би л тэгэж бодож байна. Can't stop not watching this episode. Тэгээд Red Hot Chili Peppers-тэй анги юм утгагүй анги байсан жоохон харамсалтай л байна яг үнэндээ. Тэгээд хоёр дахь анги бол Close Encounters of the Mini-Kind. За энэ болохоор мэдээж нөгөө нэг өмнөх бүлэг дээр байсан Night of the Mini-Dead гэдэг анги байсан шүү дээ. Season 3-ын 4 дахь анги. Энэ анги хийсэн баг гэж студ бол хийсэн. Тэгээд энэ дээр бол яг хүн төрөлхтөн галзуу солиор зэгсдэж тэнэгтэж явж байгаа. Тэгээд харийнхныг алаад харихныг янз бүр болгоод гэдэг ингээд. Энэ бол хөгжилтэй байсан, гоё байсан. Одоо харамсалтай нь энэ season-ы ер нь гайгүй гэж хэлж болох дунджаас дээшгээ байж болохоор гэж хэлж болох ганц хоёр ангийн нэг энэ байсан. Гэхдээ энэ анги дангарвал гоё байсан шүү. Ялж байгаа байсан хөгжилтэй нийтдээ болол байж чадсан. Тэгснэ бас өмнөхийг бодох юм бол секунд төрлөختөө юу яагаад байгаа маа те тэр харийнхны технологиг урвуулж авч маваад өөртөө хэрглэж мэрглээд байгаа байхгүй те ууг нь тэгжсэн фейлдээ тэгээд харна хүүсгээд тэр бол хөгжилтэй. 3 дахь анги ер нь надаа бол баг хамгийн таалагдсан анги нөсөн Spider Rose гэж анги. Энэ анги бол айгүй сонирхолтой байсан. Энэ нөгөө нэг Swarm гэдэг анги байдаг шүү дээ, тэ. Анзаарах юм бол Swarm гэдэг анги бол юун дээр гарч исэн 3 дугаар бүлгийн 6 дугаар анги дээр бол гарч исэн юм анги байсан. Тэгээд энийг бас Blur Studio хийсэн. Одоо ихний ангийг Can't Stop хийсэн Blur Studio. Тэгээд Spider Rose дээр бол нэг юм ертөнцид тэгээд тэр нэг харийн амтд нь бол нэг Swarm дээр гарч байгаа. Тэгээ энэ дээр яг хуу ийм
өнгөрсөн түүхтэй ийм Spider Rose Lydia гэдэг дүр байгаа. Тэгээд тэр нөгөө харийнх нөхдөд болохоор нэг ийм хөөрхөн амт үлдээгээд тэгээ явчихж байгаа. Тэгээ тэр хооронд болохоор тэр эмэгтэй маань бол айгүй ганцаардчихсан байсан. Одоо тэр хайртай хүн нөхөр юм шиг байгаа. Тэгээ өөр нэг хүмүүс далуулчихсан. Тэгээ тэрнээсээ хойш айгүй ганцаарчихсан. Ингээ сансарт бараг л өөр ингэсэн том хаалцны үүр гэдэг шиг, хаалцны тор гэдэг шиг те. Ийм одоо юм байгуулчихсан. Тинчэнэ Spider Rose-г өөртөө нэр өгчихсэн. Ингээ амьдарч байгаа тухай гарч байгаа. Тэгээд тэнцээ яг нэг тэр нөгөө нэг Shaper Council гэдэг нөхдүүд нь бол яг ирж байгаа өөртөө наалцаад тэр клон гарууд юм шиг байна те. Тэгээд тэд нэрийг яг тодорхой хэмжээний ялахын хувьд ялж байгаа хаа тэгсэн чинь мань хүн одоо юу ч үлдчихэж байгаа тийм ингээд 2-7 хоног амьсгал гагаартай хоол хүнсч бараг байхгүй. Тэгээд тэр нөгөө нэг жижигхэн амтны хооллох юм байхгүй. Тэгээд гисэн чинь ер нь бол ингээд хурууг нь хатсан байжсан ингээд дуусчих чинь ер нь бол тэр эмхтэй идсэн болж тарж байгаа тэр амтан. Тэгээд тэр амт нь бол яг хөө ингээд эзнээ дуурайдаг амар олон төрлийн DNA те. Тэгээд үйлдэлүүдийн дуурайдаг гэдгийг бол Spider Rose эмхтэй өөрөө анзаарсан. Тэгэхээр яг 100% copy дагууч гэсэн ингээд тэр амьтад тэр нөгөө нэг юун дээрс Swarm episode бас гардаг нэг юм дөрвөлтэй нэг сон амьтад. Тэд нар бол ингээд энэ амьтдыг амтнаар өөр одоо төрөлхтний өөр амьтдуудын одоо энэ жишээнд бол Spider Rose гэдэг хүн тэ энэ төрөл бол хүн нөхцөлд бол хүний одоо ингээд DNA амьтдыг цуглуулад байд юм шиг байгаа. Миний ойлгосноор бол тэгээд нэг юм цуглуулдаг нөгөө бидний мэддэг Predator ертөнцид Predator чинь юм цуглуулад байдаг шээ trophy hunting гэдэг те. Тэр шиг нэг тийм юм цуглуулад байдаг гарууд юм шүү. Энэ нэмэгтэйг олсон Jewel гэдэг байгаа тэр нөгөө нэг юм айгу бараг сая тэр бомбд нэг байж болохоор сонин нөхцөл байдлаар нэг юм алмаз шиг юм сансарт үлдсэн одоо үрцснийг олсон гэсэн шүү дээ. Тэрийг нь авцсан бас байж байгаа. Тэгээд тэрийгэ зарах уу эсвэл үгүй юу гэж яснаа энийг амтан аваад үлд тэгээд 90 хоногийн дараа эргэж ирээ тэрийг шийднэ згээд. Тэгэхээр тэр амьтад бол 90 орны дараа энэ нэмэгтэй амьд байхгүй гэдгийг бол мэдчихсэн байгаа байхгүй. Тэгэхээр тэр амьтнаа ч ингээд DNA юм нь одоо хуулж байгаа ч гин хайшийн дүүрэж байгаа юм шиг нэг юм сонин те. Авгалтай болоод гарч ирэл авгалтай болоод гарч ирэл байгаа байхгүй те. Тэр тэгээ нөгөөх нь мэдээж тэр нөгөө нэг алмаз шиг юм авцсан байгаа. Тэгээд энэ бол яг сонирхолтой анги болол байсан. Ер нь бол таалагдсан. 400 Boys. За энийг бол Passion Animation Studios гэдэг англи студи хийсэн. Өмнө нь season 3 дээр Ice season 3 гэж санаж байна. Тэгээ season 1-ийн Zima Blue гэсэн хоёр анги хийсэн анимашн уран бүтээлчд хийсэн. За энэ ангийн надад таалагдсан зүйл нь юу байсан бэ гэхээр British байсан нь айгу таалагдсан. British уур амьсгалтай, British дөрүүдтэй, British жүжигчд дууруулсан. Одоо жишээ нь John Boyega Star Wars Attack the Block гэх мэт кинонуудаар тайлбар мэдэх бах. За тэгээд Ed Screen-ыг бол бас Hitman тоглож ирсэнээр хүмүүс санаж би Hitman тоглосон санагдаж байна. Transporter ч юм уу? Тэ Transporter юм шиг байна. Тийм тэгээд Deadpool-ыг дээр тоглодог. Хэд Game of Thrones дээр хүртэл бас тоглодог штэ. Game of Thrones дээр нөх хиний Dario Naharis те. Dario Naharis-ыг орж ирдэг жүжигч. Биш оригинал Dario Naharis те. Ийм жүжигчд тэрүүтэй жүжигчд бол дуу оруулсан. Яг анимашн стил нь гоё, ертөнц нь ингээд ийм сонирхолтой сүрчгсэн те. Тэгээ ингээд цөөхөн ид хүмүүс үлдчихсэн, хоорондоо хуваагдчихсан. Тэгээ ингээд явж яснаа тэр нэг юм авраг хүмүүстэй үзэж байгаа те. Тэр нь надад жоохон рандом лсэн л да. Яг тэр нь яг ямар учиртай юм бэ? Тэгээд яг хизэн нь ертөнцийн сүрээд хизэн нь дараа нь тэд нар гарч ирсэн юм бэ? Тэгээ эднэр ингээд яагаад юм тустай байжснаа яг John Boyega-гийн дүр нийлүүлэнгүүт бүгдээрээ нийлж байгаа юм бэ? Яг юу болчих вэ? Яг эднэр бөөнөрөө нийлж ингээд энержигээ нийлж буудангууд эднэр ингээд хайлж яснаа буцаа босохдоо жижигхэн болчихж байгаа. Анх бүр амар авраг байсан шүү дээ. Тэг John нэлээд жижигхэн болсон. Тэгэхээр тэг жижигхэн болгодог энт нь ямар учиртай мэдгүй. Яг стайл нь гоё хийцэн сонирхолтой. Яг энэ стайлаар яг бүрийн хэмжээний кино мань бол бас сонирхолтой юм шиг санагдаж байгаа. Zima Blue ямар deep байла. Гэтэ Zima Blue ч зохиолсолс хэдүүлсэн. Энэ болохоор мэдгүй яг агуулга зохиолын зүгээс нэг гоё гоо мэдрэмжүүд гоё байсан, анимашн гоё байсан, British дүрүүд байсан нь гоё байсан. Гэхдээ ингээд нэг юм дэлхийн дайн болоо тэгээд нэг юм амьтад гараад ирсэн тэргээд нэг юм ярьж байгаа юм л да тэр настай эмэгтэй. Гэхдээ тэрийг нь бол яг сайн ойлгоогүй гэх юм уу. Яг магадгүй манифест хийж байгаа буюу одоо яг эднэрт ингэж харагдаж байгаа нь боловч яг боддоор өөр ч юм уу. Тэ нэг тийм их юм бас байж болох л ингэхтэй сонирхолтой. Мэдгүй. Сонирхолтой гэвэл сонирхолтой гэхдээ сайн гэвэл мэдээж үгүй те.
Тэгээд нөгөөх нь болохоор The Other Large Thing гэд анги байгаа. Муурнуудтай. Тэр би нэг юусоо ухаараагүй одоо ухаар анзарч шít. Нөгөө муур ядаг роботтой тэгээд revolution хийдэгтэй. Тэр инээдтэй хөгжилтэй хөөрхөн болвол байх явд байсан. Тэгсэн чинь Three Robots гэд юу яадаг штэ season 1-ийн 2 дахь анги те. Тэрний prequel юм байна. Окей. Тэгтээ нэг юм өөрчлөхгүй л дээ. Зүгээр энэ хөгжилтэй байсан, сонирхолтой байсан. Fine. Fine. Надад бол нэг тийм амар сүртэй мундаг хөгждөг хувьд хөгжилтэй. Шин ба явж айгу хөөрхөн инээдтэй ангисэн. Голгоса бол хамгийн утгагүй анги байсан гэж бодож байна. Тэр нөгөө нэг харийн яхан дэлхий дээр тэгээ бодит зураг авалттай анги шүү дээ. Тэгээ даалын хариг дээр яг хав санааны хувьд сонирхолтой байхгүй. Бид нар ингээд дэлхий дээр бид нар өөрсдөө ямар олон төрлийн шишин байдаг вүлээ. Бурхан гэдэг концепт гэдэг ойлголт өөрөө ямар олон төрлөөр илэрхийлэгддэг билээ те. Бурхан нэг бурхан байх юм, олон байх юм, тийм олон юмны бурхтад байх юм уу? Одоо юу гэдгийг Олимпос суу шиг ингээ олон бурхтад сууж байх юм уу? Эсвэл одоо юу гэдэг ингээл янз бүр айгу концептууд мэдээ сонин бурхан гэдэг зүйл те. Магадгүй одоо юу гэдэг юм нэг л бурхан байдаг. Тэрнийг өөр үндэстэн соёл, түүх, ёс заншлууд өөрөөр илэрхийлсэн. Ингээл санаа философиуд бол мэдээж айгу сонирхолтой бурхантай. Тэнгүүд нь ч ингээ харийнхан бас бурхан гэдэг зүйлийн шашинтай, шүтлэгтэй байна гэдэг бас мэдээж сонирхолтой санаа. Ихэнх science fiction шинжлэх ухааны зөвлөл яг зур popular алдартай тэгвэл байдаг шинжлэх ухааны зөвлөл бүтээлүүд бол яг юг харийнхныг бол бурхантай шашинлаг гэж бол баг гаргадаг байгаа гэхдээ багтай. Тэнгүүд энэ дээр бол яг тэр даалын хэрэг дээр диалог явах гэдэг талаасаа бол сонирхолтой хөндөж болох сэдв зөндөө байсан баг те. Гэхдээ энэ дөр болохоор тэр дэлфинүүдийг зүгээр хүмүүс алаад ийсэн. Тэр дэлфин нэг нь амьд юу яасан? Амьд болоо босоод ирсэнтэй тэрийг харийнхан нь шүтцэн. Тэгэнгүүтээ зүгээр та нар одоо юу яасан? Тэр дэлфинүүдийг алаад байсан мэн тэг өшөөгөө аав гэж хэлж байна. Гэнгүүтээ тэр одоо тэр харийнхны хувьд бол тэр амарсан дэлфин бол зүгээр Иесус нь юм шиг байгаа те. Тэр зүгээр дан гэдэг гэлтэнс. Тийм иймэрхүү л байлаа. Тэгээд бодит зургаалттай байсныхан ч ойлгохтой өөр дагавар байгаагүй гэж бодож байна. Яг анимашн тал дээр тэр нөгөө илсэн дээр ингээ бодит зургаалттай илсэн дээр тэр харийн амт ингээд явж байгаа эсийг нь янзсан. Тэр нь бол яг компьютер эффект гэдэг талаас нь мундаг лсэн л та. Тэг жинхэнэ юм шиг. Гэхдээ тэр мөрнөөс өөр нэг шүтэн бол байгаагүй. За тэгээд Screaming of the Tyrannosaur гэдэг энэ санаан сонирхолтой байсан юм шиг мөртлөө гүйцэтгэл ерөөсөө таалагдаагүй. Надад тэр презентер нь Mr. Beast байсан тэр ерөөсөө юм үнэмшилтэй гэх юм уу амар муу байсан дуу оруулалт нь яг voice actor гэдэг хүмүүс чинь эсвэл voice одоо дуу оруулаад сурчсан дэлгэцэн жүжигчин хүмүүс чинь шал өөр байдаг те. Энэ дээр бол жүжигчин биш хүн зүгээр алдартай хүн гэдэг утгаараа орж ирээд тэнгуут нэг юм мэдхгүй нэг л наалдаагүй. Тэгээд дээрэс нь энэ season ер нь энэ эпизодыг ярина гэхдээ зүгээр ер нь энэ season нэлээд corporate рекламны season шиг санагдсан. Саяных зүгээр нэг юм Mr. Beast-ийн реклам яваад байгаа юм шиг те. Тэгэл Red Hot Chili Peppers би дуртай байсан ч гэсэн Red Hot Chili Peppers-ийн нэг тийм реклам юм шиг. Тэгэл нэг юм сонирм байсан надад бол энэ season. Тэгээд тэр Tyrannosaurus-тай анги яг анимашн гоё те. Blur Studio бол одоо энэгээрээ тасчлаа шүү дээ те. Анимашн нь бол гоёсэн. Гэхдээ тэр ингээд нэг юм хятад эмэгтэйгийн одоо өвдөөдсөн ч юм уу ярьсан юм яриалаа хамт харуулаад те чхон ингээд сүргээрээ илүү хүчтэй байдаг. Ганц чон бол одоо ингээд амархан ялгдаг. Гэхдээ одоо сүрэг гэхдээ яг тэр яриа тэр философи сонирхолтой боловч яг тэр философитай авталж байгаа юм ерөөсөө байгаагүй ч. Би нэг алж байгаа л тэр нэг эмэгтэйтэй хосууд байсан юм шиг байгаа. Тэгээ тэр хоёр би бинтийг үдчихэж байгаа. За тэрний ялгаж байгаа алгаагүй ч гэсэн зүгээр ялагдаад ингээд үхээгүү ч гэсэн үлдчихэж байгаа. Тэрийг тэрэн замаар алдчихж байгаа. Тэгээ манаа газар амьд үлж. Тэгээ тэрэн дээр яг тэр чоны сүрэг хамтаараа байх философи ямар хамаатай байсан тэрэн дээрөөсөө нийцээгүй. Дээрээс нь тэр Tyrannosaur яагаад гинт мэн хүний тэр эмэгтэйгийн талд орчиж байгаа алах гэдсэн байж ч тэгээд тэр нөгөө нэг том эвэртэй динозавртай бүр амар зоолгууснаа зүгээр тусмас юм гоочгүй зүгээр байж идэг те. Тэгстэй гинтл нөгөө нэг амар юу тэр нэг ханхтанд юк whatever тэр хоёрын эсрэг гинт тийш шиг мэдхгүй санааны хувьд сонирхолтой юм шиг боловч ерөөсө гүйцэтгэл нь агуу түүхий дутуу яарсан юм шиг тийм болвол надад санагдсан энэ анги. Ер нь энэ сизон дээр айгүй юм юу их байлаа. Ихэм санаа хүндж байгаа сонирхолтой гэхдээ түүхий яг ингээд ерөөсө дуусгаагүй бүтэн гүйцэтгээгүй зүгээр нэг юм гинт
дуусж байгаа юм шиг те нэг тийм хүн юм ер нь айгу анзаарчихсан. За тэгээд муур шашин хоёр их сонирхолтой байсан. Суралтай гэдэг нэг гоёороо бол биш яг үнэндээ. За дараагийнх нь болохоор How Zeke Got a Religion гэдэг анимашн стил нь өстой гоё байсан. Тэрнтэй бол марахгүй Ted Mouse гэдэг. Тэгээд тэр бол гоё да наци нөхдүүд нэг юм одоо чөтгөр гаргаж ирэх гэж байгаа. Тэрийг устгах гэж байгаа нэг юм онгоцны тухай байгаа. Тэгээд тэр чөтгөр нь гараад ирж байгаа. Тэр анимашн хийц gore тэр нь бол акшн бол гоё байсан. Гэхдээ төгсгөлд нь одоо ингээд бөө юм болоод дууссаны дараа Зик шашинтай болох биш. Тэр загалмайг шүтгэх биш. Нисгчээ шүтгэхтэй байсан гэж. Би бол нисгчээ шүтгэхтэй байсан гэж бодож байна. Онгоцонд болсон бүх үйл явдлын дараа хамгийн амар супер хүн юм байсан байвал шашнаас илүү нисгэж байсан. Тэр их юм болж байгаа. Тэр амар юм болоолгоход мануу нисэлсэн. Төгсгөл нь бүр ингэ шахуулаад өгч байгаа юм байж онгоцныхаа нэг юуг барайл чиглүүлэгч өрүүл гэдэг шиг чиглүүлж юмыг барайл бүр ингэ гүрийсээр байгаа амьд үлдээ гүрийсээр байгаа онгоцтойгоо бол одоо цөөхий амьд үлдсэн хүмүүс авч явсан. Тэр нисгч бол жинхэнэ MVP нүсэн шашин бол биш. Тийм гэхдээ анимашн бол гоё. Тэгээд Smart Appliances Stupid Owners бол яг хуу mockumentary стил ярилцлага юм шиг те ингээд янз бүрийн одоо гэрийн ухаалаг төхөөрөмжнүүдийн ярилцлага байгаа. Зарим нь нийтдээ зарим нь fine. Тэгээд дуу оруулсан хүмүүс нь Ronnie Chang хин энтер байсан л те Kevin Hart Mart Ronnie Chang гэдэггүй надад Ronnie Chang жоохон ядаргаатай санагдаад байдгийн. Daily Show-н дээр гайгүй байдгийн. Гэхдээ яг comedy төстэй явахаараа нэг жоохон ядаргаатай санагдаад байдаг. Тэгээд Kevin Hart fine зарим нь нийтдээ байсан, зарим нь okay. Тэр нэг shower head мэднийх бол үнэхээр нийтдээ байж чадсан. Яг хөө олуулаа хамт үзсэн болохоор бас гоё лээсэн л та. Олуулаа хамт үзэнгүүд ингээм хамт инээлдээд ялдаад ингээд энэ бол яг гоёсэн. Гэхдээ sure. Тэгээд төгсгөлийнх болохоор 1757 оны Лондонд ингээд чөтгөр нэг нөхрөөр шүлэг хүчүүлээ тэр зүйлийн дэлхийг сүнэн тэгээд тэр нөхрийн сүнсээр одоо тэр шүлгээрээ зааруулах гэдэг ингэж байгаа. Тэгээд тэгсэн чинь тэр Joffrey гэдэг муур нь болохоор одоо тийхгүй гэдэг гэж байгаа. Тэгснэ ингээд гудамжны муурнуудтай одоо нийлээд хамт юу янгаж байлдаж янз бүр болонгуудаа тэгээд тэр юуг нь устгachж байгаа юм тийм. Шүлгийн тэгээд яг муур одоо юуны чөтгөрийг гимтэж чаддаг алж чадахгүй ч гэсэн энэ тэргээл те ингээл одоо тэр нөгөө нэг хүмүүстэй анхлуулдаг ч үйлээ. The other large thing тэгээд энэ хоёр дээр жишээ нөгөө муурнууд бол одоо хүмүүсийг өөрсдийнх нь зарц гэж боддог мод. Яг тэр бол мэдээж инээдтэй те муур амьдрал дээр ямар нэг тийм характертай ихэнх муур байдаг үлээ гэдэг ч юм уу. Тэр мөрний бас инээдтэй зүйлүүд байж л байгаа юм л та. Одоо тэр нөгөө The other large thing дээр ингээл дээдлийн ямыг ингэжсэн намаа гэж унгаал тэр мөрний инээдтэй лсэн л та. Тэгээ энэ эпизод дээр бол яг тэр Polygon Pictures гэдэг Япон студи ажилласан юм билээ. Анимашн стил нь сонирхолтой. Гэхдээ яг тэр нэг жижигхэн муур нь юу болоод ямар сүнсээч дуудаад байгаа манай яагаад ч ингээд одоо Black Panther шиг уснаа нэвтэлж яваад юу ч болоод байгаа мэдгүй. Надаа бас ер нь сүртэй наалдаагүй энэ эпизод. Ер нь бол. Тийм тэгээд юу яхад сизнийг бүтнээр нь базаад ярихад бол айгүй disappointing гэдэг үг те одоо сэтгэлд хүрээгүй гэдгээс гадна гомдоосон сэтгэлд хүрээгүй хоёрын дундуур юм штэ disappointing ч те дан гомдоосон гэхээр айгүй сүртэй санагдгаа яг дан сэтгэлд хүрээгүй гэхээр бас нэг дот нэг emotional element юм жоохон дутгаад байгаа юм шиг те хүлээлт гэдэг ойлголт нь тэнгууд яг disappointing гэдэг юм айл яг гой нийлж байгаа гэж бодож чинь тэгээд гэхдээ нэг гоё юм байгаа. Love, Death and Robots-ийн анханасаа концепт нь өөрөө анги болгоно нь тусдаа анги болгоно нь өөрсдийн гэсэн агуулга сэдв сонирхолтой зүйлүүдийг хүндэн те янз бүрийн хийцэн нэтэрээ гэл ингээл юм байх зорилготой одоо юм хөгжилтэй ангич байна жижиг мини ангич байна те нэтэрээ гэдээ олон байгаа. Тэгэд анханасаа team концепттэй учраас дараагийн шийснийг бас л тийш ятуул гэж байна. Тэр нь гоё. Ер нь бол тэгээд ингээд дахиж үзэх юм яг season 4 бол нэлээдээ маш муу байсан. Би бол зүгээр нэг disappointed ер нь маш муу гэж хэлчихэд бол буруудахгүй гэж бол би бодоод байна л да. Тэгээд 5 дахь season гарна гэж найдаад тах юм. Дуусч байгаа биш баха 5 дахь season гарна гэж санаж байна. Тийм тэгээд гой байгаасаа тэг гол нь өөр одоо бэлэн ингээд сонирхолтой зохиол өрнөлүүд зөндөө болж байгаа шүү дээ. Энд чинь зөвхөн нөгөө шинжлэх ухааны зөвнөл заавал биш те уран сэтгэмжид зохиолууд зөндөө байдаг одоо өрнөлүүд.
Тэгэхээр энэ ч одоо юу гэдгийг олон улсуудын бүх төрлийн митологи буюу домог үлгэрүүд одоо шашны сонирхолтой зүйлүүд байгаа шүү дээ. Бид нар бол яг юу гэдгийг Грекийн Норстэй Нордикийн орнуудын эсвэл Египтийн ч юм уу домог бурхтыг бол мэддэг болчихсон, pop соёлд алдартай болчихсон байгаа. Тэднээс гадна одоо өөр улсуудын соёлоодын ийм методологи түүх домог соёлоос бас сэтвсэн байж болж байна. Одоо юу гэдэг нь эсвэл алдартай мундаг зохиолууд байж болж байна. Одиссеийн аялал дундаас сэтвэлж болж байна. Тэгээд одоо юу гэдэг нь эсвэл Journey to the West боёо одоо бидний сайн мэддэг Сун Укуны адал явдал байна. Тэр чинь одоо бүр амар домог шүү дээ, тий. Тэгээ ягаан энэ бол зүгээр л санаанд орж байгаа жишээ шүү. Тэгээ шинжлэх ухааны зөвнөл талаасаа ч гэсэн санаа бол дуусмааргүй санагдаад байгаа. Тэгээ энэ дээр санаа талаасаа ч сул байла, яг зохиолын өрнөл талаасаа ч муу байла, анимашн бол хийцэн үнэхээр гоё байсан бүгдээрээ. Гэхдээ шинэлэг зүйл байсангүй, тий. Шинэлэг зүйл бол ерөөсөө байсангүй, яг байсан зүйлүүд орж ирлээ. Тэгэхээр энэ сизний хувьд бол ер нь л disappointment болж байна. Дэвид Финчер найруулсан ямар ч юм байсангүй. Тэгээд яг үргэлжилсэн ангууд гараасаа үргэлжилсэн ангууд яг одоо шинэ сизон гараасаа тэгээ Three Robots гэж байгаа шиг ингээ зарим нэг зүйл нь үргэлжлээсэ гэж найдаж जैन. Тэгээ өөр бас студиуд нь илүү олон төрлийн студиуд нэмж орж ирээсэ гэж бодож байна. Энд дэр би Андурог бол ерөөсө ганцхан шинэ студид орж ирсэн байсан. Тэгээ дэлхийд даяараа олон мундаг анимашн студиуд байгаа. Тэгээд илүү нэмэгдээсэ гэж найдаж байна. Тэгээ Secret Level юун дээр гарсан Amazon Prime дээр гарсан тийм илэр хийсэн видео геймнүүдээс сэтвэлсэн хувилбар нь гэх юм уу да тий гарсан штэ. Тэрийг үзег бол бас үзээрэй, ревю үзег бол бас ревю үзээрэй. Энэ доор description comment хэсэг дээр биччихье. Тэр бас айгу тун давгүй байсан. Тэрний бас season 2 бол гарах хэвээр. Тэгэхээр тэрийг бол бас тийсэн ядан хүлээж байна. Тэгээд Love Death and Robots хизээд ямар ч season хизээд үргэлжилсэн гэсэн дуртай байх болно. Хизээд үзнэ. Тэгээд бас нэг юм сонирхолтой юм хэлэхэд юу яаж байгаа эх 7 хоногт Love Death and Robots-ын 4 season-ы нийт 45 ангийг бүгдээрийн tier list хийсэн бичлэг орно шүү. Эхлээд зөвхөн member-уудад маань юу яана орно. Тэгээ member-ууд маань 1-2 өнөг энэ бичлэгийг бол нэг өдөр гарантай хугацаанд бол тухтай үзэх боломжтой. Тэгээ дараа нь public болоод ингээд орноо. Тэгэхээр тэр видеог бас тэр үед нь үзээ та хэд маань өөрсдөө топ 15 15 юу гэдгийг те санал сэтгэлдээ хуваалцаад яваарай. Би тэр бичлэгийг өнөөдөр хийхэд бол арай болоогүй байна. Ганц нэг ангуудыг дахиж үзэж бас чадаагүй учраас одоо энэ ирэх ажлын өдрүүдэд бол гарнаа гэх тийм учраас тэр бичлэгийг үзээрэй. За нэгд өдөр болгон Love Death бас цоглаад үзэж байгаа шүү. Одоо 2хан анги үлдсэн байгаа шүү найзуудаа. Нэгд өдөр болгоны 730 матаас хүүхдийн паркийн цайд байдаг. Red Rock Castle Restaurant бол цуглаж үзэж байгаа. Ямар нэг такс төлбөр байхгүй шүү. Тэгээд англи хэл дээр англи хадмалтай одоо үндсэн аудион дээр нь англи хадмалтай үзэж байгаа. Тэгээд ирж үзцгээгээрээ нэгдээрээ тийм. Тэгээд Love Death and Robots season 4-ийн ревюд хамтайсан бүгдээр нь баярлалаа. Дараагийн бичлэгүүдээрээ уулзтал баяр та.